Ой! Мангасын хоол. Хөөх, жигнэмэг. Үзнэ. Ва, амттай юм аа. Найзууд дуртай байна даа. Жигнэмэг ястай амттай юм аа. Амттай юм аа. Юу вэ? Бүгдийг нь идчихлээ. Тэгэхээр яах вэ? Аа, тийм. Эди маань амттай жигнэмгээ ганцаараа идэхийн тулд ойд нууж орхив. Болчлоо. А, нээрээ эргээд олохын тулд тэмдэг тавих хэрэгтэй юм байна штэ. Ингэчүүл нээрээ үгүй юм байна. Ла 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 ла. Оо. Оо, тэр юу вэ? Арай. Өө? Энэ чинь жигнэмэг байна. Тэгвэл тийм ээ. Ингэчүүл Ла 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 ла. Оо? Мангас! Мангас! Э, болчлоо. Ло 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 ло. Аа! Йоо, уначихлаа. Гэхдээ зүгээр ээ. Зүгээр юм чинь. Эди. Сайн уу? Сайн уу? Тавтай морил. Чи хаачаад ирж байгаа? Аа, хаачаачгүй. Хурдан орцгооё. Байж байгаарай. Уух юм аваад ирье. Хөөе, нүүр чинь яагаад ийм болчихсон юм? Аа, зүгээр л бүдэрчихсэн. Их өвдөж гин үү? Зүгээрээ. Эди, хэдүүлээ энд сууж байхаар ойд очиж цасан хүн хийж тоглоцгооё. Тэр гоё юм байна. Болохгүй. Тийм ээ. Ойд мангас байгаа. Энэ ч гэсэн мангаснаас зугтааж байгаад ийм болчихсон юм. Мангасаа. Эди маань жигнэмгнээс болж худлаа ярьж эхэллээ. Чи гэртээ амарсан дээр юм байна даа. Бид нар одоо харъя даа. Баяртай Эди. Баяртай. За, баяртай. Энд байна. Ирсэн юм уу? Эди гэмтэн гинэ. Яасан ч өршөөхгүй. Пороро Пүби Крон гурав Эдигийн үгэнд итгэн мангасыг хөөн зайлуулахаар ой руу явлаа. Мангас харагдахгүй л байна даа. Мангасаа хаана байна? Хаана байна? Хаана байна? Хаана байна? Мангас зугтаачихсан юм шиг байна уу? Кра? Мангас байна. Кра? Хэн чалга. Явж жигнэмгээ авчирнаа. Хөөх жигнэмэг байна. Хурдан идэцгээе. Үгүй, та нар чинь Оо, Эди. Ва! Мангас жигнэмгээ үлдээгээд зугтаачихсан байна. Кран, кран. Мангас одоо дахиж ирэхгүй. Тэгэхээр амттай юмаа найзуудтайгаа хувааж идэх нь зөв байгаа биз?